Үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе, ярилцах цаг эхэлж байна. За 17 дугаар жарганы морин жил улиран одож 20 жил маань айлчлан ирж байна. Тэгэхээр энэ цаг мөчид ярилцах цагаараа бид бүхэн за цагаан сарын одоо хэдийнээс тэмдэглэх болсон. За цагаан сарын уламжлалт, ёс заншил, Монгол ёс заншлын талаар бас ярилцахаар студид хүрэлцэн ирсэн байна. За ингээд зочноо танилцуулъя. Эрх чөлөө хэрэгжүүлэх намын дарга доктор Шовдрын төмөрсөх студид маань хүрэлцэн ирсэн байна. За сайхан битүүлж байна уу та? Сайхан битүүлж гэж байна уу? За сайхан монголчуудаа. За тэгэхээр бид хоёр өнөөдөр бол одоо энэ цагаан сарын хэдийнээс тэмдэглэх болсон. За идээ өрөх, за мөн одоо уус чүүс хэрхэн тавих талаар бас ярилцах болно. Тэгэхээр цагаан сарыг ер нь хэдийнээс одоо монголчууд тэмдэглэж эхэлсэн юм болоо. Энэ талаар бас эхлээд үзэгчдэд товчхон мэдээлэл өгье гэж бодож байна. Тийм тэгэхээр миний бие бол түүх судлаач биш л дээ. Гэтэ түүх судлаач биш учраас бас жоохон дутуу ярьж магадгүй. Тэгэхээр манай түүхчд манай ард түмэн маань өвөг дээдс маань дутуугийн сайхан гүйцээгээд сайхан битүүл сайхан шинэлнэ авч бодож байна. Тэгэхээр ерөн цагаан сарыг бол хэднээс эхэлсэн гэхээр зэрэг Чингис хаан бол 1206 онд цагаан сарыг хаврын ихэнх сард мал төлөж байх, ногоо цагаан гарч явах үед тэмдэглэж Чингис хааны зарилгаас өмнө бол намар цаг тэмдэглэдэг байсан түүхтэй юм байна. Эдийн баяр гэж ингээд товчхон тэмдэглэдэг. Ингээд Чингис хаан бол зарилга гарснаас хойш өргөн дэлгэрээ тэмдэглэдэг болсон зүйлтэй. Мөн одоо өндөр гигant зан базар гэж бидний ярьдаг 17-р зуунд бол цагаан сарыг бас шашинтай хостуулж тэмдэглэх зарилга гаргаж байсан гэсэн юм товч түүх байдаг. Тэгэхээр мэдээж цагаан сарыг бол бид нар тэмдэглэж исэн олон уламжлал манай монголчуудад бий. Бид хоёроос илүү сайхан одоо мэдих ярих тийм хүмүүс өндөө байгаа нь орон дээр тийм ээ. Гэтэ яг хоёр нөгөө хүн сайн ч эхлээс наашгүй цаасны ингэч жижигээс наашгүй гэж нөгөө хоёр залуучууд маань бас бидний өнөөдрийн ярилцлагаас их зүйлийг сонсч мэдэх байх гэж бодож байна. Тэгэхээр өнөөдөр бол юу ярих гэж байна вэ гэхээр зэрэг нөгөө цагаан сарын үндсэн идээ бол гулаавныхаа тухай, уус зүйлсийнхаа тухай л бас сэтгүүл сантайгаа ингээд хамтраад ярих гэж бодож байна. Тавуулж бавны тухай бас ярьж байна. Тэгэхээр монголчууд бол одоо за нэг одоо аймаг орон нутагт нэг сайхан уул бав хийдэг хүн байлаа. Тэрийг урд залаад одоо ингээд гэртээ уул баваа өөртөө хийдэг байсан шүү дээ. Сүүлийн үед бол одоо за одоо пүүс компаниуд хийгээд ингээд өөртөө уул баваа хийдгүү худалдаж авдаг болсон. Тэгэхээр уул бавны яг үг түүхийн талаар ярьж. За аймаг орон нутаг болгонд өөрөөс баруун аймагуд одоо арай нэг өөр хэвийн бав тавьдаг ч гэдэм те. Тэгэхээр цагаан сард бол нөгөө олон яс яшил байдаг юм байна. Одоо цээрэлсэн яс жаншил, хүндсэн яс жил гэх те. Эний цээрлэлд бол бас нэг улооны тухай зүйл байдаг учраас хоёулын талаар товчхон ярих гэж бодсон юм би. Юу гэхээр зэрэг улоовыг бол одоо намайг хүүхэд байхад би мэднэ. Одоо ах トゥ төрс садан удам судраараа цуглаад одоо тэнд гурилаа илдээд нухаад энерги шингээгээд ах トゥ төрс саднаа ярьж сайхан хийдэг. Тэгээд тэр үед хоол хийдэг те. Эсвэл одоо тухайн нэг сум баригад аймгийн төвд бүр улбаав хийдэг хүнтэй энэ байлаа шүү дээ. Тэр хүнээ дуудаж нөгөө хүнээ хүндлээд сайхан энергинтэй уулз залаад энерги нь өөрсөндөө татаж хийдэг байлаа. Сүүлийн үед бол одоо бас анхаарахтай зүйл байгаа учраас зориуд ярих гэж бодож байгаа юм л да. Манай сэллээчд маань ихэнх нь бас сайхан хүлээж авах гэж найж байна. Юу гэхээр зэрэг улбаавыг бол одоо сүүлийн үед бол нэг компани пост гэдэг юм уу те. Одоо хаана ямар гурилаар хийж хэрхэн зурсан, ямар хүн ажилласан, тэр хүн маань одоо хэр энергитэй хүн байсан, тэ ямар тосон чарсан энэ бүгдийг мэдэхгүйгээр одоо нэг улбаавыг аваад зарим хүмүүсүүд одоо тэр хөгшчүүд маань бэлгэлдэг юм болцсон юм байна л да. Тэгэхээр ер нь түүхэндээ бол энэ улбаав гэдэг имийг отол олноор ах トゥ нэрээр хийж өөрөөсөө хөдөлмөрөө шингээж нэгэсэндээ тэр шинээж байгаа сарда одоо хөдөлмөрөө шингээж хийдгээс уламжлалтай. Тэрнээс бусдаас худалдаж авч эсвэл одоо бусад одоо хүмүүс ингэж зориуд дээр нэг бэлгэлэгч юм уу те ийм байдлаар хийдгийг бол хориглдог, цээрэлдэг юм л байсан юм байна. За тэгэхээр улбаавыг бол яаж өрдөг байсан бэ гэхээр зэрэг эцэг нь аав нь гэсэн үг шүү дээ. Их нь биш л дээ. Түүхэнд аав нь тэгээд ах нь байгаа хүмүүс бол одоо 5 3 үеэр үрдэг. За тэг аав нь өөрөө бол 7 үеэр үрдэг. Төрийн одоо шинжтэй ийм зүйлийг бол 9 үеэр үрдэг. Ийм уламжлалтай байсан юм байна. Ер нь Чингис хаан бол цагаан сарыг тэгээд төрт ёсны их том баяр гэж ингэж болгоё гэсэн юм зарилга гаргаж ирсэн л түүхтэй юм байна л да товчхонд байна.
За ууч ус тавих ёс хүндрэгсний талаар яриад тэгэхээр одоо хөгшин залуу гэлтгүүл одоо хүн болгон уус тавих гад за мөн одоо өхрийн өвчүү тавихгүй бол мэрийдэг болчихсон. Тэгэхээр яг энэ ууц өвчүүг ер нь ямар насны хүн тавих ёстой юм бол ямар хүн хүндэх ёстой юм бол хэрхэн хүндэт юм бол гэх энэ талаар бас хүмүүсээс сайн зарим одоо залуучууд бол ялангуяа энэ талаар бол мэдлэг жоохон хамсаагаал мэддэг тэтгэлтэй. Тий, ер нь тэгтээ бол ууцыг бол мэдээж ахмад хүмүүс хөвчлэн тавьдаг ийм боломжтой тий. Одоо тэгээд ууцыг хөндүүлэхдээ бол мэдээж ахмад хүнээр эсвэл одоо орон нутагта нэртэй төртэй тий тэр улс орныхоо орон нутгийнхаа ард иргэдийн төлөө одоо өөрийнхөө тэр үзэл бодлоо гэдэг юм уу эсвэл одоо цаг хугацаагаа зориулж явдаг тий нийтийн төлөө ажиллаж одоо сэтгэл гаргадаг ийм хүмүүс хүндтэй л гэсэн үг л дээ. Одоо алдартай тухайн үеийн одоо юу гэдгийг одоогийнхоор бол нөгөө юу штэ алдарт уяач гэдэг юм уу эсвэл одоо авраг малчин ч гэдэг юм уу сайн малчин ч гэдэг юм уу иймэрхүү хүндтэй хүмүүсээр ууцаад халуулдаг ёсон байсан юм байна л да. Тэгэхээр залуучууд маань мэдээж бас сүүлийн үед яг тийм нэг тууширсан байдал гараад байгаа. Гэхдээ би залуучуудыг маань битгий уус тавь гэж байгаа юм биш те. Ер нь одоо сайхан бодох хэрэгтэй. Хамгийн гол ууцыг бол хэн тавьдаг вэ гэхээр ахмад хүмүүс маань сайхан тавьж биендээ удам судраа тэн цуглуулдаг биенээ хүнэлдэг юм ёстой. Тэгэхээр ууц гэж одоо юу юм бэ гэхээр зэрэг ер нь бол одоо бас зүгээр хоёулаа бол би бас ингээд жоохон эндээс мэдээ авч ирэх гэж бодсон байхгүй юу? Хэвлэлийн мэдээлэлээс одоо ууц гэж юу гэдгийг хэлэх зэрэг бол ер нь тэн дээр 6 хавирга нөгөө 2 талдаа 3 байдаг штэ. 6 хавирга сүүл ууцын хамтал ингэж байж идэл үндсэн одоо ууцны маань зүйл юм байна л да. За энэ дээр юу байдаг вэ гэхээр зэрэг дээр нь нэмээд бол сэр байж болдог. За эсвэл одоо сэрний оронд хүзүү те нөгөө нэг 4 өндөр гэж бид ярьжсэн те. Тэгээд тийм хавирга эсвэл нөгөө шагат байдаг штэ. Ийм зүйлийг тавьдаг гол зүйл нь ийм ёс заншилтай юм байна. За мэдээж эндээс одоо тэгээд энэ ууцыг тавьчаад зочин ирэхээр одоо яаж хөндөх үү уусныхаа тэр одоо хөндөж гаргасан зүйлийг хин хуваарлах уу тэргээл ёс заншлууд байдгийг бид нар одоо товчхон яри. Жишээлх юм бол одоо хамгийн өндөр настай хүнээр энэ ууцаа хөндүүлдэг те. За хөндөхдөө бол мэдээж тэр уусныхаа одоо нэг талаас нь зүүн хэсгээс нь нөгөө харцах хэсгээс нь зүүн гараараа байж дүшдэг. Тэгээ баруун гартаа бол ингээ утгаа бариад бол ууцыг хөнддөг. За хөндөхдөө чухам яаж хөнддөг вэ гэхээр зэрэг юу яадаг учиртай юм байна. Тэр уусныхаа одоо нуглан орчим буюу хасаг орчимд тэрийг дагуулад ингээ 3 удаа зүсдэг. За тэндээс ингээд мэдээж ингээд далиу зүсч ингэж одоо бид нар авдгийг бид нар өвдөс харж байсан шүү дээ тий. Ингэж аваад зүсдэг учиртай. За энэний дараа бол тэр одоо зүсэж авсан зүйлээ бол 6 зүйл зүсэж авдаг юм байна л да 6 удаа ингээд зүсэж авдаг. Тэрийгээ бол тодорхой авчаагаар нэг хэсгийг бол одоо тэр уусныхаа толгой бусад зүйлтэй хойлоод ингээд галын борхонд тавьдаг. За дахиад нэг хэсгийг нь бол одоо ишиг болгон тавьдаг. Тэгээ ингээд одоо энэний дараа бол одоо тэр ууцыг хөндөж бусдад тараадаг ийм гол уламжлал ёс зүйтэй л байдаг юм байна ууц гэдэг маань. Тэгэхээр ууцсан дээр бид нар бас зэрэгцүүлээд нэг үгийг хэлэхэд бол мэдээж бид нар бол ах トゥ төрөс сатантаж очлоо ордог идэ будаагаар дайлуулдаг. Энд нэг одоо манай залуучууд маань анхаарахад яг өгдөөц маань сайн мэддэг байх. Тэр гэрийн эзний зөвшөөрлгүйгээр нөгөө идэ ууц шүүсэнд сүрдэг юм байна. Ийм ёс байдаг юм байна. Энийг бас залуучуудаа бидний ярилцлагаас бас сонсож мэдэх байхаа л гэж ингэж найдаж байна. Уусын талаар одоо хөндөх ууц гэж үеийн ууц тавих талаар ер нь товчхондоо бол иймэрхүү байгаа. Зүгээр хоёулаа түрүү ярьсан биднаас илүү одоо туршлагатай амьдралын одоо практик хүмүүс байгаа тий. Тэгээ эндээс өргөжүүлээд санаа аваад ингээд сайхан хотол олноороо үр удмаа цуглуулад хамгийн гол нь энэ маань бол нөгөө ураг төрлийн байр гэдгээрээ удмын байр гэдгээрээ одоо их том хүрээллийг хамардаг тий. Одоо өгд эдстэй ахмад хүмүүстэй солгодог. Тэгэхээр одоо залуучууд маань ялангуяа зөв сайхан шинэлэх мөрөө одоо зөв гарган диж ярьдагтай адилхан тэр шинжилээрээ сайхан шиний нэгэндээ битүүндээ сайхан ёс занштай бичүүлэх зорилготойгоор хоёулаа энэ ажиллахыг бас хүмүүс түрээсээ л бодож байгаа. За энэ идэ будаа өрөх зам ууч урс тавих ёстой холбоотойгоор өөр одоо бас бидний мэдэхгүй одоо аймаг орон нутагт хэрэгэлдэг ч юм арай нэг өөр тийм ёс заншил ямар ёс заншлууд байна гэж мэдээлэл байна. Тэгэхээр зэрэг хоёулаа энтэй холбогдуулаад ер нь
мэдээж бид нар цагаан сарыг хийж байгаа энэ маань удмын Монголын одоо төр төсний хамгийн том баяр одоо 1206 онд Чингис хаан зарлиг гаргасантай холбогдуулаад хийгдэг болцсон юм уламжлалтай. Энтэй холбогдуулаад ер нь одоо залуучууд маань зарим одоо эдгээр насны одоо бид нар ч гэдэг юм уу бидний үе биднээс доош хүмүүс бас мэдэхгүй зүйлүүд байж магадгүй л дээ тий цээрэлдэг зүйлүүдийг одоо сандгүй. Хоёул энэ талаар нэг хэд хэдэн цээрэлдэг зүйлийг тодруулж яриа тий. Тухайлбал би улууны талаар дахиад бас нэг зүйлийг хэлчихмээр санагдал түрүү хоёулаа товчхон ярьсан яаж хийдэг байсан тэр хоцолноо цугулдаг ах トゥ нэрхээ энерги шингэдэг байсан тий. Сүүлийн үед бол нөгөө сэтгүүл таны асууснаар зөвхөн компанийн үйл ажиллагаанд бол нөлөөлөх гэж байгаа зүйл биш тийм ээ. Энэ бол бас хүмүүст одоо тэр одоо юу гэдгийг нэг бөөнөр нь уул боовыг 5 идэг аваад ингээд бэлгэлдэг нь бол одоо цэрлэлдэг ийм уламжлалтай өөрөөр хэлбэл өөрөөсөө нөгөө уул боовонд энерги шингээгээд тэрийг одоо хийдэг юм л байсан юм байна. За арга ядаж одоо орчин үед одоо компани хийдэг юм ахад одоо зөвхөн өөрийнхөө хөдөлмөрсөн хөлсөөр мөнгөөрөө нөгөө уул боовооч идэ мэдээгээ засч ингэх юм бол тэр айлын нөгөө тэр жилийнх нь одоо энерги их сайхан эргээр иргэдэг халуун луур амьсгал ирдэг ийм яс жаншилтай юм байна. Тэгэхээр бид нар бол манай монголчууд маань далангуяа дорн говьчууд маань одоо хин нэгэн одоо тэр тавг уул боовыг одоо бэлгэх юм бол тий одоо ер нь татгалзаж болохоор юм байна шүү л гэдгийг хэлэх гээд байгаа байхгүй нэгдүгээр. Өөрөөр хэлбэл тийм зүйлийг одоо очир зүггүй авдаг нь бол цээрлэгдэг юм байна нэгдүгээрт. За хоёрдугаарт энэтэй холбогдуулаад ямар цээрлэлийг одоо бид нар бас санаж явах нь зүйтэй юм бэ гэж одоо бас бодож магадгүй. Мэдээж бид нар энэ төр ёсны монголчуудын хамгийн том баяраар бид нар сайхан дээлөө өмсдөг тий. Үр хөвгттэй, ач зээ нэртэй, ах トゥ нэртэй ойдог хатгадаг тийм ээ. Гэтэл манай монголчууд маань магадгүй нөгөө нэг шилбийн ч юм уу, давчин ч юм уу мартчихж магадгүй. Тэгэх юм бол одоо энэ битүүнээр сонсож байгаа хүмүүс маань нөгөөдгөө шалгаад өмсөх гэж байгаа хүмүүс маань үзэж хараад битүүндээ багтаа тэр зүйлээ гүйцэх хэрэгтэй юм байна. Шинийн нэгэнд бол одоо тэрийг ойж хатгадаг зүйлийг хоригддаг юм байна. Цээрэлдэг уламжлалтай. За дараа нь одоо юу одоо шинийн нэгэнд одоо цээрэлдэг юм бэ гэхээр зэрэг бид нар чинь бол амьдралд бол мэдээж ихэнх нь одоо гэр хороолд амьдардаг тийм ээ. Одоо хөдөөний улсууд маань байдаг. Тэгэл одоо тэр шинэлэгчд маань ирдэг, ах トゥ маань ирдэг. Цайгаа чам бууцааж гингээ тий. Бас их хэмжээний ус шаарддаг. Тэгэхээр шинийн нэгэнд ус авч болдгоо юм байна. Хэрвээ шинийн нэгэнд ус авах юм бол насны цөмтэй болдог. Тэгэхээр бид нар одоо энэ яг тэтгэврийг үзэж байгаа, битгүүлэх гэж байгаа хүмүүс маань усныхаа хэмжээг бас үзмээр юм байна те. Хэрв одоо хөрөлцөөгөө бол маш хурдан энд амжаад авчих. Нөгөө худагны хүн маань бас яг энэ ёс заншлыг одоо хүн одоо ус авыг ирээ гаргаад өгчдөг те. Иймэрхүү одоо бивиэндээ тусалдаг энергийг одоо бас бивиэндээ бий болмоор юм байна. За дараа нь бид нар юу одоо цэрлэдэг юм бэ гэхээр зэрэг энэ шиний баяраар бол одоо эд малыг хин нэгэндээ зээлэр өгөх хориотой цэрлэдэг юм байна. Хэрвээ ингэж одоо эд хөрөнгө мал хууг одоо нэг нэгэндээ зээлэр өгөх юм бол нөгөө гарцын үг таалга нэгддэг. Тэр жилдээ. Тэгэхээр бид нар мэдээж зах зээлд орсон тий зах зээлд орсон хүн бүхэн л одоо амьдралаа сайжруулъя, үр хөвгтөө сайжруулъя тий эх орныхоо ирээдүйн төлөө юм яа цаг зарцуулъя гэж байгаа хүмүүс чинь аль болохоор гарч гарахгүй байхын төлөө одоо сэргийлэх ёстой юм л да тий. Тэгэхээр энэ сэргийлэх арга хэмжээнд бид нар ярьж байгаа байхгүй бас тий. Тийм болохоор энэ өдөр бол хэн нэгэнд одоо юм зээлэх мал хуу ч юм уу эд хөрөнгө ч юм уу тий энийг одоо цэрлэдэг юм байна шүү монголчууд минь ээ гэж бас хэлье. За дараа нь шинийн нэгэнд бол одоо аль хонж болдгоо бид нар бүгд мэднэ тий. Одоо магадгүй бас энийг нөгөө нэг зайшгүй дурдъя гэж бодож байгаа. Нөгөө хүн хэдий сайж эхлээс найшгүй цаас эдийн нэг мэд цоосон жижигээс нас цоорохгүй гэдэг хаа. Тэрнтэй адилхан бид одоо шинийн нэгэнд бол айлд хондгүй юм байна шүү. Айлд хонохыг их болгоомжлоорой. Хэрвээ одоо бас хол яваа хүмүүс маань магадгүй унаа өсгөөсөө юм уу эсвэл одоо өөр шалтгаанаар бодох юм бол одоо тэр өөрийнхөө удам судрын хамгийн одоо тэр одоо юу гэдгийг айлд чинь нэг энэ 9 хүүхэдтэй байхад тэр хүүхдүүдийн нэг хүүхдний толгой хүүхд байдаг шүү дээ. Тэр одоо хамаад нэгдүгээр те эсвэл одоо тэр дотор нэг нэр хүндтэй нэг хүүхд нь байдаг шүү дээ те одоо тэр айлыг авч явдаг бүх мэн зохицуулдаг улс орныхоо юм хийдэг ч юм уу нэг тийм одоо хүмүүстэй гарцаагүй үед бол одоо хонохоор бол бас хонж болдог те. Тэгэх юм бол тэр нь одоо эн чинь бид нар чинь бол одоо тэнгэр шивдэнтэй ард хүмүүс шүү дээ. Тэгээд цаагаараа энерги ингээ сайхан болдог зөв замрал ордог юм очтой юм байна. За үүнээс гадна бид нар бол шинийн нэгэнд одоо муу үг хэлэх тий хэрэлдэх тий ийм зүйлийг бол ерөөс хэрэгж гаргаж болохгүй. Манай монголчууд маань дорн гооччууд маань бас ийм зүйлийг гаргахгүй гэдээ одоо сэтгүүлчдэр бас найдаж байна тий. Ер нь бол одоо сайхан тийм ээлдэг биентэйгээ сайхан харьцсан энерги харьцсан ийм одоо шинжлэн хаа гэж найдаж байгаа учраас бас энийг бид нар ярьж байгаамаа. Тэгээ ийм зүйлийг бол хорилдог. За дараа нь одоо бол нэг юм байдаг юм байна. Энэ их сонин одоо та нар сонссон юм би бол анх удаа сонсож байгаа. Өдрийн цагаар шинийг нь унтаж болтгүй юм байна.
Одоо хүмүүс чинь тий ингэдэг штэ явж ингээл ядарч ирээл за одоо орой нэг очиж ирэндээ жоох амарчи гэдэг тий. Тэгвэл тэгж болдгоо юм байна. Ерөөсө яаж ядарсан одоо унтахгүй байхыг хичээхэн зөв юм байна. Одоо чи хөдөө гадаа чи нөгөө хүмүүс их ирээл тэгэл үдээс хойш нэг жоох амс ингүүт нь гээс унтаад авъя гэж амраад авъя гэлдэг. Би харин бас энийг сонсог байхгүй. Тэгээ эн чинь энэ одоо нөгөө уламжлалын түүх сударт бичээтэй байдаг юм байна л да. Одоо би бас тодорхой хэмжээгээр нөгөө эрдэнэтхэн учраас нухаад хараад гэхдээ мэдээж энийг судалдаг нарийн түүхчийн хэмжээнд яаж хөрөх вэ тийм ээ? Ерөнхийд нэг харлаад энэ өдөр онтож болдгоо юм байна. За түүнээс гадна мэдээж энэ бол муу яруу биш шүү. Хүн бүхэнд л байдаг. Ингээд хүн одоо биеийн жилээр хитдэг өвчин зомтой хүмүүс байдаг шүү дээ. Энэ хүмүүс бол орондоо хэвтдэг юм байна. Аль болохоор жочин ирсэн үед бол зайлшгүй өндийдэг. Тэгээ ямар нэгэн аргаар өндийгөөд тэгээ одоо тэр хүмүүс түнтэл үзүүлдэг. Тэснээр нөгөө нэг цаад утгаараа нөгөө тэр хүн эрүүлчих те өндийж босч ирэх одоо бэлгэдэл нь болдго юм байна л да. Тэгэхээр одоо шиний нэгэнд бол магадгүй тиймэрхүү хүмүүс тарах юм бол аль болохоор өндий суудаг жочноо хүндэлдэг те тэр өдөр одоо би ингэж удахгүй одоо эрүүлж босч ирэн ч гэдэг юм уу те ийм одоо байдлаар өөрийнх нь нөгөө толгойг сайхан төлөвлөж оюун ухаан төлөвлөж явах юм бол маш зүй те тийм учраас өөрөөр хэлбэл өвчтөө хүн бол байг унтаад байхыг хориглоо хэвтээд хориглоо л гэсэн үг шүү дээ цэрлэн гэж тийм ээ. За бидний ярилцах цаг өндөрлөж. За одоо ингэсгээд дараа нь хурдгаал ярьчих. Тэгвэл дараа нь одоо ингээд шиний одоо 7-нд айлд очихыг хориглодог юм байна тий. Товчгоо айлчихэд за 3-наас хойш бол эдээ бодаага авдаг юм байна. Хит их арх хууж одоо хөлж хүрхэх ийм асуудлыг бол хориглодгоо гэж ингэж энэ шиний нэгэнд бол зүйл байдаг. Ингээд дараагийнхаа ясгаар хоёлаа бас тэгвэл зөвлөгөөнүүд бас жоох тодруулж яриа тий. За тэгэхээр бидний бас ярилцах цаг өндөрлөж байна. Өнөөдрийнхөө ярилцах цагаар үзэгч та бүхэндээ бид бүхэн за цагаан сарын баярыг хэдийнээс тэмдэглэх болсон. За мөн эдээ шүүс уул боо, за мөн одоо ууц хөндөх ёс, за мөн одоо цээрлэх ёсны талаар бас үзэгч та бүхэн тодорхой мэдээлэл өглөө. Тэгэхээр бид хоёрын бас ярилцсан энэхүү сэдвүүдээс бас өөрөөсөө тунгааж аваад бас одоо Монгол үндэсний уламжлалт цагаан сараараа бас сар шиндээ сайхан шинэлээрээ ингээд ярилцах цаг өндөрлөж байна. Би бас нэг Монгол ард түмэн Монгол орногоочдоо сайхан битүүл сайхан шинэлээрээ гэдэг хэлчихье те ингээд их сайхан энергитэй утланаар сайхан баярлаарай л гэж хүсэж байна. За баярлалаа.